За юу хацаа нгайс. Одоо бит гур нэг юм ихж байгаа. Юу ихж байгаа хаа? Фрак. Тэвэ. Одоо бит гур нэгнийгээ багажинд яаж яваад хүн дуудаж багажаа болгуулж айлах гэж байгаа. Тэгэж юу болохыг бичлэн савд цэгээ те. Бичлэн үзэрээ. Үзгээе. Франк гэсэн шиг аа. Франк гэсэн шиг зүгээр. Франк гэсэн. Дээ, энэ дооч. Тэхгүй шахаад. За, тэхгүй. Зай. Йоо, яасан. Фэл, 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 фэл. Хитсэн мэн үү? Бэнд манай Монголын бэндэр ямар амар амар юм бэ? Бэндэр нь үнэхээр амар юм байна. Ахтууд нэрээс айд. За, за. Тэгээд таалагцсан гэж найдаж чинь. Тийм ээ. Сап дараа. Сап. Сап, сап. Энийг тэр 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 хэм. Билэмгшээ.